Өдрийн сайныг саатан хүлээж, өдрийн сайныг өмжин хүлээж, өнөөдрийн минь өдрийг өдзий тэмдрэлтэй өдөр хэмээгээд, хүн цэн мэт дуугаан илүүж, хулан тахи мэт зүсээн мэтэлсүүлж, голон том бадраа жоогаа, эрхэм хосууд даваагийн чадамб, чулуун уулын тогтох дулан нарыгаан хүндэт хэмүрэяа. Өр мен түрдіг дұлудын, артын дұр таныр мен өргөл күрі бәлтя. Асын шоқшын үрөлөр күргін бір болуқсыч, Саңғы төгілдірді әтсін кен, қад болуң тай бадырада. Жарғыз тайын білгірін өрімі, жауға тайнысты чын дұлудылайғы, Жауыр тай бүкінегі дұлақын болғығы, Жарғыз тай залусын, дұрсын жуайғы, Әргім осуғыд маң, ау әйч, атын дүйс, анғы күзі тағы хүнде, мекін ғасудло. Әргім әрчда, әргім гейчде, әргім хойр талдың атын дүйс, қодыргудар. Эйху өнөөдір болын том батырааж, сон сонғыж, бүрдейнэж, өрхөн татыж байға, эн хойр хосын хон, қадыйг батырааж, сүйн бүгжийг салихцулғы Эйху, инсан бейдік көдірі, бұрман бейдж оға, эрхім қойыр басқой қауына, ам бұғы үші, атын сөйкі, бұғжын сөйкі, тұрж өна. Oh, yeah.
Lindsay. За, хоёр дуудын төсөн байхын төлөвлөр байхын эмх байхын эрүүл байхын үзэлээсээр нэрүүлийг өдөөд нь өргөн талбайч Монгол Улсын Урлагийн Нэрэл Сэтгэлтэн Лондгийн Дашхины Ялгуу Лувсангийн Дөвдөр Жиншүлэг Ухаарч Амдрах Орвоо гэсэн сайхан дууг энэ төрөлцөн нэрсэн Ходоргуутагаа махан дүүстэг амдар дуулья. За, нэг сайн хаалга дашчилхүү. За, нэг амдар дуулья. Cheers.